tudo tá tudo. Esse? Tons, só as frutas. Ah. Tchau. За бараг өдөр болчлаа тий. За өдрийн мэд хүргэе. За өнөөдрийн лайв дугаар та автомашин, шинэ автомашины талаар мэдээлэл хүргэе. За коммент хэсэг дээр асууж тавлах зүйлсүүдээ бичээд яваарай. Бид хоёрын зүгээс та бүхэндээ танилцуулаад яана. Яг одоо та бүгдийн харж байгаа автомашин бол дугаартай автомашин буюу Toyota Q үйлчлэгээр зуршлан борлуулахаар орж ирсэн автомашинууд харагдаж байна. Ямар машинууд агайлаад яг бэлэн нөөцнө? За энэ харагдж байгаа одоо наан засж байгаа хар машин нь болохоор 2019 онд үлдвэрсэн 2020 оны 7 дугаар сард одоо манай Мөхөдө төвсөнд бордуулагдсан дизель хай загварын автомашин байна. Байна. Одоо VX V8 дизель хай загвар. А энэ машины болохоор 25,000 км гүйлттэй. За тэгээд 265 сая төгрөг гэж бордуулагдах хүн байна. Тэгээд хар өнгөтэй. Одоо хар өнгө. За тэгээд ямар нэг осол аварт бол орж байгаагүй, будаг хийгдсэн детал байхгүй. 18-ийн брид обуудтай. За тэгээд бас данлопын одоо өвлийн шин дугуйтай байна. Обууд маань ч гэсэн бас шинээр байгаа. За салоны хувьд бол бор өнгийн салонтой. Харсан салон тий. Гоё машин байна. Одоо хай загвар маань болохоор 360 градус камер, дөрвөн судал халаагч, өрүүл халаагч гэдэг ерөөдөө опшнуд бол одоо хамгийн тулцсан опшн том шин байдаг. Судал сануулагч болон өрүүл судал тал сануулагчтай тий, их гэрэл угаагчтай. За мөн одоо явах үед ингээдэр бол Crawl Control болон Multi-Train Select-тай. Traction control буюу одоо шаралтын эсрэг систем гэдэг бүх одоо нөгөө офроуд замыг тоолох зорилттой жолооны одоо танаглалууд бас байгаа. 10 сард ирэх бензин VX цэгсэн барагцаагаар хизээ ирэх 10 сард бензин VX цэгсэн. За та худалдааны зөвлөхтэйгээ холбогдорой. За ерөнхийдөө бол 10 сард хэрвээ цахиалга өгсөн бол бараг энэ онд амжихгүй байгаа болоо да. Тэгэхээр та 34 харилцагч болсон. 34-т байгаа мó те VX. А тэгвэл та энэ жилийн захиалганд бол орсон байгаа юм байна. Яг хэдэн сарын үйлдвэрлэлд орох боломжтой орсон байгаа вэ гэдгийг та худалдааны зөвлөхөөс асуугаарай. Нээлттэй байж байгаа учраас тэрийг бол худалдааны зөвлөхөөс шууд асуухад асуудалгүй. Үргэлжлүүлээд авто машины хаан танилцуулах. За JBL брендинг хөвчөмтэй 12 спикертэй. За дээрэс нь одоо 9 инчийн одоо 3 гэж юм. Хойд одоо бидний төсөөлсөн. 45 хин алдаг одоо хөдөлдөг одоо нэмэлт 2 дилегцтэй entertainment дилегцүүд мониторууд байж гин. А энэ хар 200 дизель хай байгаа шүү. Үний хувьд 265 сая гэж 19 оны үйлдвэрлэл 20 онд дугаар авсан буюу борлуулагдсан. Одтой харамгтай Барсалантай 25,000 км гүйлттэй машин байгаа. За Тэмүүжин ТД 2013-аас 17 онтой бензин VX байгаа юу гэсэн. За яг одоогор бол бэлэн бол байхгүй байна. Та дугаартай автомашин борлуулалт манай шинэ 2995 тиг 22 дугаар руу бас холбогдоод манай шинэ мэн зуучтад өгөх бол боломжтойгаа тий шинэ 13-аас 17 оны бензин VX байгаа лу гэд асуусан байна. За яг одоо орох та дугаараа үлдээчихээрээ тий. VX-аар бас байна уу гэсэн байна. VX-аар бас яг одоогор бол бэлэн байхгүй байна. Яг одоо манай дээр бэлэн байгаа автомашин үзэх юм бол VX дизел хай 19 оны GX-аар урбан загвар гэсэн ийм машинууд яг одоогор бэлэн байна. 1V8, 1V6 байна. Ер нь бол манай дээр бол машинд бол нэмэгдэж орж ирнэ. За дугаар үлдээсэн байна. Тэгэхээр шинэ мань 13-аас 17 оны автомашин VX орж ирж байгаа нөхцөлд манай дугаар үлдээсэн үзэгч рүү үзэгч гэдэг юм шүү дээ. Халбагдаад мэдээлэл өгөөрэй. За тэгье. Та бүхэн бас
дэлгэнгөө одоо мэдээлэл авъя гэвэл 952 тэгтэг 22 гэдээ миний утсараас залгаад мэдээлэл авах боломжтой байгаа шүү. За манай дээр зарагдчихж байгаа дугаартай автомашины хувьд бол мэдээж найдвартай баталгаатай автомашин байж байгаа. Одоо анхнаасаа одоо тий мотор хороопоо солиулсан ч гэдэг юм уу, километр ухраасан ч гэдэг юм уу, усанд живсэн ч гэдэг юм уу тий. Тиймэрхүү хүнд цэсэр орсон автомашиныг бол зуршлан борлуулдаггүй байгаа. Тийм учраас баталгаатай одоо засвар үйлчлэгээ болон урсгал үйлчлэгээнд тогтмол хамрагдчихсан тий ямар нэгэн асуудал байхгүй яг эдлгээгээр явсан автомашиныг бол дугаартай автомашин боёо Toyota Q үйлчлэгээр оруулж ирдэг зуучлан борлуулдаг байгаа шүү. За мөн бас одоо та бүхэн магадгүй манай одоо Toyota-гийн альбасны дилерээс зарцсан машинтай бол тийм ээ одоо яаж зарах вэ гэж бас бодож байгаа бол одоо бас боломжийн үнээр зарчих юмсан асуудалгүй зарчих юмсан гэсэн ийм хүмүүс бас байгаа над руу холбогдоод бас одоо Toyota Q үйлчлэгэнд хамруулад альбасны дилерээр нэгэд борлуулах бас боломжтой байгаа шүү хоёр дахь зах зээл дээр. Тэгэхээр таны автомашин одоо альбасны дилер буюу Hit Motors Хуучааных бол Hit Motors тий. Тэгээд 5 богд мөн хадаа гэсэн дилерүүдээс худалдаа авсан автомашинаа зуучлан борлуулах боломжтой. Өөрөө заавал цаг зав гарттан зар мэдээлэл оруулж тий автомашинаа зарах гад байх шаардлагагүй шүү. Зуучлаалаад зуучлуулад дараагийн эзэнд нь хүлээлгэн өг боломжтой байгаа шүү. Тэгэхээр манай шинээр холбогдорой. Үн хідвэ гэсэн байна. За. За үн 265 сая гэж байна. Дизель хай завр хувьд бол 25,000 км гүлдээ 2020 оны завр гэж өгдөг. 20 оны 7 сард манай Мөнхадад төвөөс борлуулагдсан юм гоё машин байна. За, Prado 4.0 та Black Edition энэ оны захиалга хаагдсан уу? Гайгүй бол хэдэн сард ирэх байгаа вэ гэсэн байна. За, Prado-гийн хувьд бол энэ оны захиалга ерөнхийдөө бол дүүрчихсэн байгаа. Тэгээд нэмэлтээр үнэхээр хүлээгдээд авнаа ирэх онд оны ихэр ч гэдэг юм үү үйлдвэрлэлд орох байсан ч хамаагүй хүлээгдээд авна гэвэл та захиалга нэмэлт өгөх боломжтой байгааг тулгах таатай байна. За V6 хідвэ гэсэн мэн. За V6 урбан стайлаар танилцуулъя. 2019 оны урбан загвар байгаа. А мөнгөлөг саарл өнгөтэй. Хар салантай. 22,000 км явсан. За ийм гоё машин байна. Энэ машины хувьд болохоор нэмэлтээр бол хэд хэдэн зүйлүүдийг бас хийсэн байгаа. А энэ дээр юу хийсэн бэ гэхээр одоо өндөр ERP өндөр пүрш тавьсан байгаа. За тэр нэмэлтээр энэ их гэрлийн одоо юуны сэтгэн дотроо бас тий нүүрэн дотроо LED гэрлүүд тавьсан байна. За тэгээд Toyota-гийн том одоо стандартаас нь арай илүү том ET дугуй тавьсан байна. Обод нас VX-ари обод ах шүү гин тий. Яг VX-ари обод гэхэлэр даац нь бол илүү нэмэгдсэн байгаа. 900 тонны 900 кг-ийн даацтай. Одоо даах ачаал шүү дээ, тийм ээ? Тийм. Тэгэхээр илүү даацтай VX-ари хартай. Дөрвөн буудлын дээр өгдөө ачаал гэхэд нэг 3.6 тонн гэдэг ч юм уу болох гэдэг шүү дээ, тийм ээ? Аа. Тийм, тэмдэл хайлаа юу? Жалаач талаас нь харуул. Тийм, ингэж ивж байгаа. Тийм, багажнис мөнгөлөг саарл өнгөтэй. Одоо эндээс ингээд яг манай тус хэсгээр бол өнгөнийх нь одон гоё харагдчихвэн. А сувдааттай мөнгөлөг саарлангтэй. А энэ ардтны нэр нэг гоё юм байсан тийм. Ард болохоор ийм одоо юу таага. Бакстай тийм. Хайрцтай. За энэ хайрц маань болохоор ерөнхийдөө ингэ цэгцтэй. Одоо хүмүүс болох маш тохиромжтой. Аа. Ийм гоё. Цэгцтэй байх одоо боломжтой тийм ээ. Хоёр таслаатай. Дээрэс нь бас ийм хайрцагч нөгөө хөдөөхээр явахт ч юм уу тээж тийш явахт нөгөө хагарч болцсохгүй зүйлсүүдээ яг хайрцагандаа хийчихээр их зүгээр юм лээ шүү дээ. Энэ юу нэг зүгээр юм билээ. За тэгээд хайрцагаа магадгүй одоо үн цэнтэй зүйл хийх юм бол бас төгжчихж болдог. Хоёр төвөртэй хайрцагнууд байна болохоор. Аа. Тэгээд дээр нь нэмэлт ачаа ч юм уу тий. Бусад зүйлсүүдээ тавиад явах боломжтой. Хайрцаг нь бол дагаж. Энэ хайрцаг нь ихтэй аавдан тий. Аавдаж болно. Я юм шиг байна. За, үнийг нь хөлийлэг байгаа шүү дээ. Энэ болохоор 205 сая гэж байгаа. За, энэ машин маань болохоор өөрөө бас бас нэг зардал гарсан одоо үүсгээ хийцэн тий. Одоо нэмэлт тоноглолттой учраас 205 сая төгрөгөөр боолдуулж байгаа шүү. Бас нэмэлтээр педал командер ямар гоё нэртэй юм бэ? Педал командер гэдэг одоо
За тэр нь хаацны одоо хаац тохируулагч хүү дээ. Ийм зүйлийг бас их цэвэрхэн унжсэн юм шиг санагдчихэ. Аа миний зүгээс л яа тэгээ гоё. Хуучныг харах юм бол одоо ой. Маш гоё одоо ямар ч энэ мэлэг байхгүй. Шинээр шалсан нь бол тэгээ үрчгэр болон одоо нөгөө халтралт тийм юм бол байхгүй. Аюу гоё цэвэрхэн ашиглаж исэн юм шиг байна. Энэ нөгөө нэмэлт гэрлийнх нь төвчлөр энд сорилогдсон баг шиг байна тий. А педал юу лээ? Педал командер гэдэг одоо. А энд энэ тий. А нэмэлтэр бол педал командер. Педал командер нь болохоор Eco City Sport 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 Plus Plus гэсэн байна тий. За Eco 34 бол одоо ч энэ хаазыг бол арай а одоо нэг огцом хааз өгөхгүйгээр иргэд арай нам хаазтайгаар арай нам хаацтайгаар тэгэхээр нөгөө шатхуун зарц болтонд бас нөлөөлнө тий. Аха, сити гэхээр бодвол төвжирэлтэй үед ашиглагдах уу. За, спорт гэхээр ойлгомжтойх тий илүү хүч нэмээд, спорт класс гэхээр илүү хүчнээс хүч рүү нэмэгдээд. А тэрний хараараа шатхуунд бас их зарцуулагдах. За, уралдах ч юм уу тий, шулуун замд хурдтай явах ч гэдэг юм уу тий. За, урбаны маань өөрийн онцлог гэхээр энгийн JXRV6-аа бодвол илүү урбан гэдэг утгаараа хотын загвар байж гэдэг. Жишээлх юм бол одоо 20 байгаа тий, 20 инч бод гоёлын гişгүүр. А дотор салаанаас гэх юм бол электрон хянахтай байгаа. За, гултны дарагдчихын 22490 гултэй байна. Одоо ер нь бол хүмүүс бас нөгөө дугаартай V6-аг аягүй гэсэн урагдаг шүү дээ. За яг одоо юм гоё цэвэрхэн идэлсэн, мөнгөлөг саарал өнгөтэй, гүлт бахтай он залуу буюу одоо 19 оных автомашин маань мухатай Toyota төвдөр бэлэн байна. За мөнгөлөг саарал өнгөс Сив цараас ч гэсэн баг байхгүй байх шүү дээ тий. Загвар дээр бол мөнгөлөг бас их гоё харагддаг юм байлээ. Яг л тэр өөрөө бас урбан загвар чинь их гоё юм шиг замаар шүү дээ тийм ээ. Одоо их төлийн цаар нь тий. Айгуу никл ихтэй загвар дээр бол бас урт хавд нэг формат учраас мөнгөлөг саарал өнгөн дээр бол их гоё тогсон бас их гоё харагддаг юм байлээ. Тийм байна. Урбан бол. Тэгээ нөгөө их гэрэл өөрөө бас хар цайртай болохоор тий гоё уусаж харагдчих. Дээрээс нь нөгөө бод нь болохоор яг VXR-ийн нөгөө сарл канттай бодлохоор бас айгуу гоё уусаж харагдчихин тий. За ийм шим байна. За ингээд хоёр автомашин. Нэг V6 гэдэг. Тэгээ яг монатер одоо бэлэн. Нэг V6, нэг V8 бэлэн одталагдж байна. Мөн одоо бас дахин хэлэхэд автомашина зуучлан борлуулахыг хүсвэл та бүхэн маань бас шинээр мөн халбагдаад автомашина зааруулах боломжтой. Тэгтээ шаардлага нь аль биесний дилерээс авсан автомашин байх шаардлагатай ойлгоорой. За томхон осол аварт ороогүй, усанд ороогүй, километр ухраагүй юм шиг байдаг бол хүнд засварт ороогүй тий. Тэгээд гүрсэнд бол хамруулан манайх зуучлан борлуулдаг байгаа. Пицерга хитвэ гэсэн байна. Үний мэдээлэл өгчихсэн байгаа тий. За өөр асуух юм байвал. Хүмүүс хүмүүс дарим хүмүүсээ сонирч хийж магадгүй тийм ээ. За тий. Одоо энэ жил ер нь бол автомашины бэлэн нөөц байхгүй дандаа цахиалгаар ирж байгааг та бүхэн маань бас нэлээд сайн мэддэг болсон байгаа хаа. Үлдвэрийн чип утасны хамсалттай холбоотойгоор автомашин цөөхөн нийлүүлж байгаа учраас цахиалга маань ерөнхийдөө дүүрчихсэн байгаа. За RAV4 дээр бол энэ жилийн цахиалга яг энэ hybrid high буюу одоо хасалсан хөдөлгөөртэй автомашин дээр бол энэ оны сүүл сарын үйлдвэрлэлдэр цахиалганд оруулах боломж бол бас байгаа. Тэгэхээр RAV4-ыг бас танилцуулъя гэж бодож байна. За RAV4 маань 2019 онд хамгийн сүүлд шинжлэгдээ 5 дахь үеийн одоо RAV4-ыг та бүхэн яг одоо харж байна. За энэ нь бол hybrid одоо загвар юм тий. Тийм hybrid загвар нэгаа яг шинэ хөдөлгөөр одоо цахилгаан болон бензин хасалсан загвар гэж байгаа. За RAV4-ийн бүтэн бий болон одоо дотор салон буюу одоо бүрэн шинжлэгдсэн гэж ойлгож байна 19 оноос хойш. За тэрнээс хойш бол яг энэ загвар маань бол хэвээр явж байгаа. За 18 инчийн гоёлын хайша буудтай. За дотор салоны хувьд бол hybrid high-ийн хувьд бол бүрэн арьсан салоны танагдлаа маш их тав тухтай байж байгаа. За суудлын хувьд бол спорт суудалтай буюу одоо тэвэрдэг арьсан суудалтай. За урд хоёр суудалт маань хална. За хөгжмийн хувьд бол
Энгийн Toyota-гийн дэлгэцтэй өгчмтэй. За ухрахын өрүүл тахсан ухрахын камертай, за wireless charger буюу утасгүй цэнэглэгч, за мөн одоо автомат кардан болон хүл амрагч холд системтэй. За хайбридийн хувьд бол бас жолоодлогын гормоноор нормал болон эко спорт гэсэн гормоор ашиглагдаж болдог. За мөн одоо цахилгаан хөдөлгөөр бас хосолсон учраас EV мод дээр бас ашиглах боломжтой байгаа. За хянахын хувьд бол электрон буюу одоо бүр дижитал хянахтай. За мөн одоо RAV4 маань өөрөө crossover буюу бүх замын ямар ч ангилал шаардагдахгүй бүх замын бүх насны хүнд зориулагдсан автомашин гэдгээр онцлог даваа талтай байдаг учраас тоноглолтын хувьд бол одоо SUV буюу одоо off-road ангиллын автомашины одоо даваа талуудыг одоо седан буюу одоо суудлын автомашин ни бас даваа талуудыг ашиглаад одоо crossover буюу одоо өндөр намын хувьд ч гэсэн яг боломжийн тий авар хэмжээний хувьд ч гэсэн яг дундаж авар хэмжээтэй ийм одоо англи шаардагдахгүй автомашин гэдгээрээ бас онцлог даваа талтай cruise control одоо эндээс харах юм бол cruise controlтай байж байна. За cruise control буюу одоо хурд дүгжигч, за суудлын тохируулга өрөөлийн тохируулга маань бол бас автомат байж байгаа. За салоны бас нэг хамгийн гоё юм нь гэх юм бол дан ганц сан рүүфтэй биш давхар мөн рүүфтэй. Одоо хүмүүсийн хэлгээр бол давхар лүүктэй гэж ойлгож иж болно. Шилэн дээвртэй. Илүү одоо гоё тий. Орчин цагийг харуулсан. Гоёмсог олж өгч байгаа. Тэгэхээр RAV4 автомашин маань бол залуу хүмүүс гэлтгүү, тий хөгшин настай хүмүүс, эрэгтэй, эмэгтэй одоо ерөөсөө нас бол юу яахгүй хамаарахгүй. Аа дээрэс нь явах хэдэнгийн хувьд ч гэсэн тий өргөн дугуйтай одоо газраас тэнхлэг хүртэлх зай маань бол 217 байж байгаа. А 200 хувьд бол 225. Тэгэхээр 200 автомашинаас нэг тутгааргүй газраас тэнхлэг хүртэлх зай нь хүртэл өндөр. Тэгээд өргөн дугуйтай. Дээрэс нь одоо бас юм пластик бампрууд хамгаалтууд керлоны хөмсг гэх жишээний одоо пластик эдлүүдээр ингээд доод хэсгийг ингээд таналгалчихсан учраас бас нөгөө хамгийн их сэвтэж гимтдэг хэсгүүд маань ийм хамгаалттай тий одоо зардал мөнгөний хувьд ч гэдэг юм уу тий дараа нь одоо кузовоо засалснаас илүү хямд үнийн төсөвтэй гэх юм уу та тий ийм байдаг. За тэгэхээр нөгөө офроуд замж гэдэг юм уу хөдөө гадаа хот дотор хаанч ашиглах боломжтой цорын ганц загвар бол RAV4 байж байгаа. За хотдор бол мэдээж хайбрид хөдөлгөөрөхтэй хосолсон учраас шатхуун зарцуулалт бол маш бага. Дээрээс нь хурд хүчний хувьд одоо нөгөө салхицсаг чадар их өндөр учраас шулуун зам дээр ч гэдэг юм уу те хурд хүчний хувьд бол бас илүү. За тэгээд өөрийнх нь одоо боди буюу одоо биеийн одоо загвар болон дугуй. За тэгээд тулах чадварууд бол офроуд зам дээр бол бас ямар ч асуудалгүй явах боломжтой ийм загвар байгаа. За 3 дахь гарагийн үед бол суудлал байхгүй. Гэхдээ багажны зай бол маш гоё том тий. Гэр бүлэрэж гэдэг юм уу тий. Ажилж зугаалж явхад багажны хэсэг бол айгүй гоё том. За запас дугуй нь бол яг үйлдвэрийн өөрийнх нь сток капоттойгоо дугуй байж байгаа. Нэмэлтээр бас нөгөө илүү одоо бас лакшри байлгахын тулд арьсан салоноос гадна салоны бишээ багажны хаалттай бас байж байгаа. За багажны алга маань бол бас автомат байгаама. За ер нь бол тав тух тэгээд хурд хүч бүх зүйлийг хангасан загвар бол ялтчгүй RAV4 автомашин байгаа. За Европод бол RAV4 автомашин бол хамгийн их хэрэглэлттэй, ер нь барлуулалт их өндөртэй загварын автомашин байдаг. Яагаад гэвэл одоо байгаль орчин дээлтэй, цахилгаан хөдөлгүүртэй тий, дээрэс нь бас явах хэд анги сайтай. Энэ нэдрт автомашин гэж яВДэг. Дээрэс нь одоо аюулгүй байдал тал дээрээ бол бас маш сайн үнэлгээ авсан European NCAP гэдэг автомашины одоо ослын үнэлгээ ягддаг. Туршилтууд байдаг. Тэн дээр бол 5 оддын үнэлгээ авч исэн байна лээ.
таваад гэдэг бол ер нь бол хамгийн том үзүүлэлт гэж ойлгож болно. Зарим автомашинуудын хувьд бол нэг ч чадгүй тийм үнэлгээг бас авж авдаг. Яг одоо шинээр үйлдвэрлэгдээд гарч байгаа автомашинууд төр хийгддэг ийм European NCAP гэдэг ослын үнэлгээд байгаа. Бас мэдээл нэмэлтээр мэдээлд болгоход тий. За RAV4 бас ингээд батареалууд хүртэл айгуу гоё эвтэйхэн одоо энэ эргүүлдэг хэсгүүд маань юм зууралттай. Тэгэхээр одоо нөгөө бэлитэй үед ч гэдэг юм илүү сайн мэдэрдэг. За дээрэс нь юм 50 ууд байж байгаа. Зууралттай. Тэгээд одоо эмхтэй хүн жишээлбэл ашиглах юм бол тий айгуу гоё юм олон 50 ууттай. Цмцаа тавьчихдаг. За ингээд RAV4 автомашин маань хайбрид хөдөлгөөртэй маань 147 сая төгрөгөөр худалдаалагдчихж байгаа. Яг одоогийн үнэн нь бол тэгээд та захиалга өгөх боломжтой байгаа. Ирж үзэх юм бол одоогөр яг хүлээлцэх арай болоогүй байгаа учраас өнөөдөр ч гэдэг юм уу те. Хүлээлцэхээс өмнө бас ирээд сонирхоод үзэх боломжтой байгаа шүү. Тийм. За мөн RAV4 дээр маань хоёр дугау хөдөлгөгчтэй буюу одоо хамгийн энгийн загвар гэж яриад байгаа шүү дээ. Үнийн хувьд бол бас седан автомашинаас хямдхан үнэтэй 110 сая 600 мянган төгрөг. Тэгээд ер нь бол суудлын автомашины тоноглолттой гэж ойлгож байна. Урд хөтлөгчтэй ийм загвар байгаа. Энэ загвар дээр бас цахиалга авч байгаа. За төрөний хайбридаас ялгагдах юм гэвэл одоо мэдээж үнийн зөрүү байгаагаас шалтгаалаад тоноглолууд нь баг зэргийн өөр байгаа. За судал сануулгач байхгүй. За даун арсан судалтай зарим одоо даун судалтай айгуу дуртай хүмүүс идэх шүү дээ. Даун арсан судал маань юм брэзент нь даун байгаа. Ийм нөгөө даун судал. Зөөлөн нөгөө үслэг биш дээ. Ийм брэзент арсан судалтай учраас угаж цэвэрлэж одоо арчилгаа шаардах нь арай бага байдаг. За хянахын хувьд бол электрон хянахтай байгаа. За люк байхгүй. Багашны хаалга механик. За иймэрхүү жижиг тоноглолууд байгаа. Хөдөлгөөр хувьд бол 2.0-тай энгийн бензин хөдөлгөөртэй гэж байгаа. За уг загвар маань бол үнийн хувьд бол маш боломжтой. 110 сая 600 мянган төгрөгөөр худалдаалагдчихж байгаа маа. За ингээд 3 дахь гинэ. Яг их бие болон одоо загвар те дотор салон ер нь бол яг адилхан. Хөдөлгөөр болон одоо баг зэргийн тоноглолтоос хамаарат үн юм өөр байгаа цахиалга бол бас их боломжтойгаа. За яг одоогийн харж байгаа та бүгд ярьж байгаа бол хаки ногоон өнгөтэй ер нь зөвхөн RAV4 дээр байдаг одоо шинэ өнгө байгаа. За энэ автомашин маань бас арай хүлээлцэх болоогүй байгаа учраас та бүхэн маань бас ирээд үзэж сонирхох бас боломжтойгаа шүү. За ер нь бол одоо яг шоурумд одоо ирээд үзье гэвэл дугаартай автомашин байгаад шинэ автомашин ер нь бол хүлээлцчихэд бид хийдэд бол үзэх бас боломж байдаггүй бол RAV4-ыг одоо яг сонирхож байгаа цахиалга өгөхөөр сонирхож байгаа хүмүүс байвал яг цахиалга авч байгаа хоёр загвар маань бэлэн одоо хүлээлцээгүй одоо танд үзүүлэхэд бол бэлэн байж байгаа шүү. Тийә ингээд өнөөдрийн лайвтай хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд асуух асуулт одоо нэмэлтээр одоо мэдээлэл хэрэгтэй бол та бүхэн мань утсаар албагдаарай. Тийә өдрийнх нь ажилтнаа амжилт хүсье. Баяр тань.